Ярьж ярихдаа юу ярьж байгаас яг Тэр тооцоогоор яг очиод бид нар та нартай яг нөгөө хийж байгаа бүх багтаа чинь уулзмаар байна. Тэгээд тэр талаар цаг гаргана гээд. Намайг ч юм уу чинь гарцсан байна гэсэн. Нийлээ. Тэгээд тий. Тэр нэг тий. Шүү байсан. 4 сар очиод хэлсэн ч Тий. Аа. Тавиргаа Аа тий, авирга газар халдвар газар хүчин зүйл хөрөм илүү. Энэ телевизээр хүчин тухай. Хурдаар манай Галигийг далай болсон. Сая бол Голландд тэр Англид орчвол хоёр ботын нэг ботын таланд юу юм да. Англи орчуулга. Нэг ийм хоёр зузаан ботын чинь нэг ботын эхэн тал нөгөө бот нь бүхэлдээ түүх хэл зүйн тайлбар. Ямар ч эхний ээлжинд зүгээр нэг ийм алдар шатны л юм авчихсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө нэлээд хийгдэж байгаа. Болгоных нь энэ DVD болгоных нь энэ дээр одоо шинэ энэ дээр нэгээс дөрөвдүгээр бүлэг, дөрвөөс 8, 8-аас 12 дугаар бүлэг гэж бүлэг бүлэг хуваачихсан. Энэ дээр нэгээс дөрөвдүгээр бүлгийн хамгийн гол зураг. Энэ дөрвөөс 8 дугаар бүлэг, 8-аас 12 дугаар бүлгийн хамгийн гол гол зургнууд дандаа түүхэн зургнууд ороод бол яг энгийн нормал цаг байхгүй. А 6-аас 7 цагийн хооронд хэлбэлзэлтэй байж болно. Үйл явдал нэг хэсэг одоо яг энэ чинь одоо доогуур нь уншиж байгаа бичиж байгаа хүний нүд бүрх а нөгөө талаар тэр хөгжим маань бас нэг дангаар нь зүгээр тогтоогоод бичихдээ завсарлаган дунд 1 2 3 секунд барих тийм юмнууд энд хэрэгтэй шүү. Зүгээр л ингээд дуржигнуулаад дурж 10 секунд гэж хэлнэ. Тийм ээ, 10 секунд барь 10 10 секунд гэдэг чинь их солих юм. Энэ зураг чинь ганцаараа 10 секунд байгаа байна гэхлээр зэрэг чинь уйдгартай болчихдог. А нэг бичиг нь дандаа тэр жижигрүүлж харуулаад нэг зургаа тэгэхээр чи бас өөр юм шиг нэг одоо нэг нүүр ч юм уу тодруулаад харуулахаар бас тэр чинь гоё байлаа шүү дээ. Уг нэг ингээд зурган дээр гээд тэр хэлцээд тал талаас одоо зэрэг зугтаад уулзаад хугацаа болзол очсон тухай яриад зогсож байгаа юм уу? Тийм хэсгнүүд дээр яг наа чинь хоёр бичиг хүн харж байгаа. Английн орчуулга нь юугаар орчуулж юу, кирилл орчуулга тэр зургийг бас нэг анхаарна. Тэгэхээр тэр дунд нь бол бас нэг тийм болчихно. Гүн хүрэн улаан. Нэг нэг зүйлийг хийж гүн хүрэн улаанаар Тийм. Иргэдүүдэд нэг санаагаа хэлчихэд их яах ажил байна. За. Би одоо маргаашийн нэг дотор тэр Чингис цэргүүдээр хийж байгаа. Жимад харуулаад тэр уулынхаа гоё.